Өнөөдрийн хичээлийн сэдэв нийлбэр ба ялгаврын квадратын томьёо. Хоёр тооны нийлбэрийн квадрат нь нэгдүгээр тооны квадрат дээр 1 ба хоёрдугаар тооны үржүүрийг хоёр дахин авч нэмээд хоёрдугаар тооны квадратыг нэмсэнтэй тэнцв. Харин хоёр тооны ялгаврын квадрат нь нэгдүгээр тооны квадрат дээр 1 ба хоёрдугаар тооны үржүүрийг хоёр дахин авч хасаад хоёрдугаар тооны квадратыг нэмсэнтэй тэнцв байна. Жишээ 1. 4x-ээс 7-ийн квадрат. Энэ маань ялгаврын квадратын томьёо ёсоор a-аас нь b-ийн квадрат буюу a квадратаас нь 2ab нэмэх нь b-ийн квадрат гэсэн томьёо задарна. Энэ маань задрахдаа 4x-ийн квадратаас нь 2-ыг үржих нь 4x үржих нь 7 нэмэх нь 7-ийн квадрат гэж задарна. Эмэгтэйд бичихэд 16x квадратаас нь 56x нэмэх нь 49 болно. Дараагийн нэг жишээ нь x дээр нэмэх нь 2y-ийн квадрат. Энэ маань хоёр тооны нийлбэрийн квадрат томьёо ёсоор задрахдаа x квадратыг нэмэх нь 4x нэмэх нь 4y гэж задарна. Дараагийн нэг жишээ нь 2-ын 1 дээр нэмэх нь x-ийн квадрат байна. Энэ маань мөн адил нийлбэрийн квадрат томьёо ёсоор 4-ийн 1-ийн дээр нэмэх нь x нэмэх нь x-ийн квадрат задарна. Мөн адил дараагийн нэг жишээ нь y квадратыг нэмэх нь a квадратын квадрат. Энэ маань задрахдаа y-ийн 10 зэрэг дээр нэмэх нь 2-ыг үржих нь y-ийн 5 зэрэг үржих нь a-гийн квадрат нэмэх нь a-гийн 4 зэрэг гэж задарна. Жишээ 2. 7x-ээс нь 2y-ийн квадрат хасах нь 2-ыг үржих нь x-ээс нь 7y-ийн квадрат гэсэн илэрхийлэн утга болгож байна. Эндээс хоёр тооны ялгаврын квадратын томьёосоор задлахад 49x квадратаас нь 28x нэмэх нь 4y квадрат хасах нь 2-ыг үржих нь хаалтан дотор x квадратаас нь 14x нэмэх нь 49x y квадрат болно. Эндээс хаалт задлан үржүүлэхэд 49x квадратаас нь 28x дээр нэмэх нь 4y квадрат хасах нь 2x квадрат дээр нэмэх нь 28x y хасах нь 98y квадрат болно. Эндээс төсөөтэй гишүүдийн эмэгтэйд 47x квадратаас хасах нь 94y квадрат гарч байна. Жишээ 3. X-ээс 3-ын квадратаас хасах нь хаалт дотор x-ээс 3-ыг үржих нь хаалт дотор x дээр нэмэх нь 3 тэнцүү 3 гэсэн тэгшгэлийг бодгож байна. Эндээс квадратуудын ялгаврын томьёо ёсоор x квадратаас 6x нэмэх нь 9 хасах нь хаалтан дотор хоёр олон гишүүнтийн чанар ёсоор гишүүнчлэн хаалт задлаа үржүүлэхэд x квадратаас 9 тэнцүү 3x болно. Эндээс хасаа тэн дээр хаалт задлахад x квадратаас 6x дээр нэмэх нь 9 хасах нь x квадрат дээр нэмэх нь 9 тэнцүү 3x болж байна. Эндээс төсөөтэй гишүүдийн эмэгтэйд 9x тэнцүү 18 буюу x-ийн утга нь x тэнцүү 2 гарч.